Энийг авах юм уу? Бараг энэ юм шиг байна. Зөө. Болгоомжтой халтар зурваа чи. А чамаас үлдээ идчих юм. Яа. Өнөө чи өөрөө доор нь ордог нараа. Жимс цуглуулдаг байгаа. Ой, баярлаа. Чи нөгөө миний нэг дээр нэг бичлэгэн дээр нэг лайк дараарай, лайк дараарай гэсэн шүү дээ, тий. Тэрийг одоо ичлэх үү? За. За, 1 2 3 яа. Лайк дараа, лайк дараа, лайк дараа. Okay. Юу? Баярлалаа одоо чи буудангууд өгөхээрэй заа юу. I believe I can fly. I believe I. Ээж. Алиг. Чи дааж юм уу? Дааж. Ань нь хоёулын юм юу? Чи аниад надад огцлоо. Хаалга нээгдлээ. Аа за. Аа гайхалтай. Ой тэр чамайг хүүхдүүд өмнөх бичлэгэн дээр аймар асуусан шүү дээ. Өө за өөрөө танилцуул. Сайн байна уу? Хэдтэй л шүү дээ. Өөрийгөө шеэрлээ шүү дээ. Энэ дотор би байгаа. За. Та бүхэн ингээд үзээрэй. Гоё гаруулаа. Тэгээ манай найзууд ороод харна шүү дээ. Чамайг. Ойлгож дээ. Гай миний дөө. Гоё гоё. Энэ юу болон гэлээ. Энэ завсар дээр зарахаа аа тэгэхээр оо аа дарагдахгүй шүү дээ чинь. Далаа мөн биз дээ. Оо яадаг болцсон. Аа. За болцсон болцсон. Юу нэг давхар вэ? Энд одоо ийм жоохон сонин энэ миний чацхан хүүхд харагдаж байгаа ч гэсэн үлэгдэхээрээ тийм болно. Much later. Much, much later. Much, much, much later. One pair of pants later. 24 hours later. Хэн ирэх гэж байлээ? Нөө ирэх гэж байгаа. Юу авсан бэлээ? Энэ хэсгийг үү? Гарч ирэхээр нэгэн би. No matter what it takes, I'm coming home, I'm coming home. Tell the world I'm coming home. Let the rain wash away all. Өө чи хангалттай юм. Түл болгоно. Тэгээд хэдэн удаа дахиад гарчээ. За эмээ өвөө хоёр яг ирээд хэд хонож байгаа билээ? 4 хоног. Тийм бүхэл 4 хоног явахад бичлэгээ ерөөсөө хийж чадаагүй, яагаад гэвэл хүмүүс ирээд тэгээд аягүй завгүй байгаа гэсэн тий. Нойрны солио молио гарахгүй өдөр нь унтаад шөнө нь яагаад ингээд явсан бас зовоосон баг л та. Зүгээр зүгээр. Одоо болохоор яг юу хийх чинь гэхээр яг эмээ өвөө хоёрын намайг хэн нь илүү сайн мэдэх вэ гэдэг та хоёр ингээд зориулаад асуултууд бэлдсэн за юу. За. Одоо энэ дээр ингээ оноо өгөөд тэгээ асуултууд нь энэ дээр байгаа за юу. Уг нь бол эхлээд та хоёрыг яг нэг асуулт асуугаад тэгээд уралдуулаад ингээ гарыг чи өргүүлээд яая гэсэн чинь за угаасаа л тодорхой эмээ хурдан өргөнө гээд зориулаад. Яана эмээ хурдан өргөнө гэ бүр тодорхойлсон байгаа юм. Тийм ингэнэ гээд тэгэхээр нь Тэгээ одоо яах юм? Бусд нь асуухар болцсон. Одоо эхлээд өвөөгөөсөө дараа нь надаас асуу. За тэгээ. За. За нэгдүгээр асуулт. Би хэдэн настайдаа үсээ хусуулсан бэ? 4 настай байхаа. Хэдэ? 4 настай. 3 настай. За 3 настай. За оноог нь өглөө. За ингээ нэг зураас тавьчих. За эмээ. Хэдэн онд гурвуулаа хамт аялсан бэ? Түүх. Чи одоо 2 жилийн өмнө чи 19 он. 19 оноо. Гэлтэй үү? За байж байгаа. 18 онд. Та хариулж болохгүй шүү дээ. Таны шүү дээ. Одоо чи 21 он те 18 оны 5 сард. За зөв. За хоёулаа нэг нэг оноогоо авчихсан байгаа. Хоёр дахь асуулт. Миний дуртай хамтлаг аль улсынх вэ? Аа ингээл манчлал баг. За. Солонгос улсын. Тийм үү? Солонгос гэвэл бүр. Одоо таны хоёр дахь асуулт за юу. Хэрвээ та оноогоо авчих юм бол өвөөгөөс илүүлээд явчих шүү дээ тий. Хожих гээд байна уу? тий. Би хэдэн удаа шилжсэн бэ? Хүүх тэр чи одоо би Пүүх гэж явж. Аймар олон удаа шилжсэн байгаа. Тоо нь алдагдсан. За би багцаагаар хэлжүүл тань оноог чи За өглөө. тэг. 6. Аа. Үгүй. 5. Үгүй. 7. Үгүй. Хөөх за одоо би алдсан тий. Хэд юм бэ? Одоо байл 9. Арайчтэй. 9. Арайчтай тийм. За. Хоёулаа хоёр дахь асуултан дээр алдсан за юу. За тэнцлээ. За гурав дахь асуулт. За өвөөс би вэ штэ. Ямар брендийн ундааны рекламад тоглож исэн бэ? Панда. Панда биш, панта. Панта. Зөв. Хоёр оноо. Эмээ. Ээж вэ штэ тий. Жирэмсэн байхдаа юу идэж санаа амардаг гэсэн бэ? Намайг эзэнд нь ах. Өдөр болгон иддэг гэсэн. Тийм үү? Бараг л. Би одоо ээжээс чинь хол байсан болохоор. Юу ч мэдэхгүй юу? Там өгөхгүй юу? Одоо охин хүүхэд юм чинь чихэрлэг юмд л дуртай байсан баг. Марууж. Үгүй. Ёстой хол юм. За ёстой би мэдэхгүй. McDonald's-ын нэг евроны чизбургер. Өөр юм. За. 2-1-ээр өвөө тэргүүлж байна. Би өвөөд бараг фантаг санахгүй байх гэж бодсон. За дөрөв дэх асуулт. Хажуунаас нь хэлдэг. За өвөө намайг гүзээлзгэнд хахад хэн хоолоо руу ингээд гараа хийж байгаад авч исэн. Хэн? Чамайг гүзээлзгэнд хэзээ гаргасан чи яаж? Бид хоёрын хамт байсан хугацаатай нэг асуухгүй бид хоёр мэдэхгүй шүү дээ. Тэ? Мэдэхгүй мүү? Сонсоочгүй юм чи. За ёстой мэдэхгүй байна. Амьдралдаа үхэхийн даван дээр шүү дээ. Аав нь юм байлгүй дээ. Үгүй. Ээж нь. Та ярьж байгаагүй юм уу? Ёстой тэр их санахгүй. Ирландд байхад гүзээлзгэнд аймар дуртай. Тэгээ амдаа ингээд бүхлээр нь хийгээд Бүхлээр нь хийгээд хагасан юм. Тийм. Оюуны эгч. Үү тийм. Аав ээж хоёр ингээд сандарлаа яана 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 гэж байж байгаа. Оюуны эгч очиж шууд ингээд авсан байхгүй. За эмээ дөрөв дэх асуулт таны шүү дээ. Би хэдэн цаг төрсөн бэ? За ёстой тэр чинь. Угаасаа мэдэхгүй асуулт. Одоо өвөөгийн мэдэхгүй асуултыг таны мэдэхгүй асуултыг гэж яах гэсэн байхгүй. Хол байсан болохоор ойрхон байсан бол бас нэг өөр тий. За ядаж өглөө юу өдөр үү орой юу? Одоо худлаа буудах уу тий? Бууд. Онох нь уу яах нь вэ? Он он. За үүрээр. Үүр ч яриа шиг зүгээр өглөө гэж. Хоёр бараг ижилхэн шүү дээ. Үгүй шүү. Даагаагүй. 10:40 өглөөний. За тав дахь асуулт. Нийт 10 асуулт байгаа за юу. Таланд нь буугаад өгсөн байж шүү дээ. Яана. Ер нь бол 2-1-ийн л харьцаатай байна. За өвөө. Миний дуртай амттай юу вэ? Аа. За саяхан л ярьж байсан. За марж. Аа зөв байна. За эмээ. Би хэзээ вэ шүү дээ тэ. Ангийн дарга болсон байна. Өө сая энэ хамгийн сүүлийн ангид орохдоо Тий. ангийн дарга болсон. Сүүлийн сургууль. Хэзээ. Намар. Энэ жилийн юм? За эзэн дарга болцоосон. Оны л хэлж. 20 он. Аа 20 он. Яг одоо нэг ахлах ангид ороод ангийн дарга болсон. Тэрийг бол ёстой мэдчихсэн шүү. За, 6 дахь асуулт. Өө шүү дээ. Гурвуулаа хамтаа хэлж явах заяа. Би ямар өнгийн үстэй байсан бэ? За, нэг тийм ягаан өнгөтэй юм байсан. Ямар ягаан байсан? Чернилийн. Чернилийн. Та яа Би яг тэр чи мэдж байгаа юм чи нөгөө үсний. За. Зөв зөв. За, ингээ оноо өгч. За, эмээ. Би тэгвэл хамгийн анх ямар өнгөөр үсээ будуулж ирсэн бэ? Хамгийн анх. Анхны анх. Чи сонин. Гэхдээ одоо бас ийм жоохон байхдаа тэгээд үсээ өнгийг өөрчилж будаж байсан тий. Ямар ч байсан тэр ягааны чинь л За. мэднэ. За. Чернилийн ягаан. Хамт аялж байхад уу? Тий, аялж явах чи. Тэрнээс өмнө Энэ ийм зураг гэдэг чинь ингээ инээсэн. Аа. Ээж явуулаагүй юу? Ингээ аймар будаж байсан. Чолктой ч билүү. Эмийн нээстэн санахгүй байна. Одоо ялагдсан. Таахгүй юу? Цэнхэр байгаагүй лүү цэнхэр. Шар шар. Улаан ягаан байсан. Пүү, та бүр аймар өчигдэж. Би уг нь таныг өмнөөс илүү гэж бодсон шд. Чи надад дандаа хүнд асуултыг тавьсан байна. Тийм ээ. За. Ер нь аль. За, долоо дахь асуулт. Өө. Тийм шүү дээ. Ирландд очиод жоохондоо штэ. Шинэ гутал авангуутаа хуучин гутлаа яасан бэ? Та бол мэднэ дээ тий. Чимээгүй. Шинэ гутлаа авангуутаа хуучин гутлаа тайлаа шидэл зөөрэй авал гэж. Хогийн сорвол хийгээз. Юу гэж хогийн сорвол хийж дээ. Ер нь шидсэн зүг л дөө. Арагшаа толгой давуулаа шидсэн. Хойшоо давуулаа. Өөр чинь зөв. Яна та энийг бараг мэдэхгүй байхаа тий. Одоо чи надад дандаа мэдэхгүй асуулт бэлдсэн биш үү тий? За, би эрэгтэй байсан бол намайг юу гэж нэрлэх гэж байсан бэ? Аав ээж чинь үү? Ер нь бол жирэмсэн байхдаа эрэгтэй л гэж бодож байсан. Ээж нь үү? Тийм. Мишелийг төрөхөөс өмнө нэрний тухай ер нь яригдаагүй байхаа. Юу ч яригдаагүй. Тэгэл Мишель гэдэг нэр өгсөн л гэж ярьсан. Тийм. Хангар гэж өгөх гэж байсан юм шиг. Аа, сонсоогүй чинь. Сонсоогүй юм байна тий. Ээж ингээд нэг жижигхэн дэвтэр дээр заяа. Бичсэн байсан уу? Баахан нэр бичсэн заяа. Чингис Тэмүүжин Тэмүүжин. За, эмээг чи ялагдахаар асуултад тавьсан зүгээр. За. <laughs> Би ямар аймар хожигдож байна харин тийм. Зөв явж шээ. Одоо 8 дахь асуулт. За өө би YouTube channel нээгээд хэдэн сар болж байна? За, байж байгаарай байж байгаарай байж байгаарай. За, сая утсаа алдсан, утсаа алдахаас өмнө нэг утас авсан, тэрний өмнө байж таарна. Тэгэхээр хэдэн сар вэ? Жил л болж байгаа. Тэрнээс тэр байна. Нэг жил өнгөрсөн гэж юу? 100 л. 100 эхэлсэн үү? 8 сард уу? Гурван хариулна штэ. Байж. Алдах боломжийг өгөөч. Та хожигдоод байна. Тийм шүү дээ. За, одоо өвөөгийн хугацаа дуусах уу? Байж. Одоо юу штэ. 4 сард байж та эхний бичлэг гарч ирсэн шүү дээ. Тэгэхээр тэр чинь нэг 8 сар юм уу? 8 сар аа. За, уучлаарай. За, одоо эмээд оноо авах боломж өгч байна. За, явсан явсан. А одоо би яах юм бэ? Хэлэх юм уу? Ер нь бол хамгийн эхний бичлэгээ тавьсан л хугацаа гэсэн үг шүү дээ. Өө, бүр юуных шүү дээ. Ямар бичлэг яасан тий? Илтгэл тавьсан. Аа, нөгөө нэг эрийн палаажтай нэг яасан тэр чинь анхных биш үү? За би нэг хүүхэдтэй цуган гэдэг ингээ эрэгтэй хүний дуу муу оруулаад ингээд одоо жил болж байгаа болж TikTok уу? Тийм шүү дээ. Тийм бичлэг яваал байсан шүү дээ. Яг бичлэг нүүд ингээд та Яа, хамгийн анхны бичлэг. Хоёр чинь нөгөө нэг Японд Japan snack явуулаа үстэй. Japan snack. Тэр бичлэг ороо. Тэр чинь юм уу? За, одоо та хариул. Тэгвэл тэгээд тэр чинь саяхан шүү дээ. 6 сар гэж сайхан тууч. Биш ээ. 3 сар. 3 сар билүү? 3 сарын өмнө. Тэгвэл шалахгүй л. Шалахгүй юм байна. Сая өвөөгийн асуулт штэ тий. За одоо тэнгууд та заяа. Сая өвөө алдсан, тэгээ танд та бас боломж алдсан. Лаг аймар хүнд хүнд асуулт асууж байгаа юм. Аа. Би нэг хэдэн бичлэг оруулсан бэ? За, тэр чихэр иддэг. За. Дараа нь байр яасан гэл өрөө мөрөө. Гурван бичлэг хийсэн. Англи хэлний тий. Тэгээд илтгэл тавьж байгаа. За. За авъя авъя. Зүг байв. Зөв. Тав байхгүй. Гурван бичлэг хийсэн. Дөрөв. Тийм, нэг англи хэл. За одоо 9 дахь асуулт заяа. За өвөө би ямар шалтгаанаар таеквондогоор хичээллэг болсон бэ? Бие хамгаалах шалтгаанаар. Энэ бол их хялбархан асуулт. За эмээ би ямар шалтгаанаар гимнастикаас гарсан бэ? Одоо тэгээд нөгөө юм юмд ингээл яваад л ядарсан байх. Ядарсан. За ядарсан. Бас нэг шалтгаан нь болохоор угаасаа цаашдаа гимнастикаар явахгүй болохоор гарсан. За одоо өвөө өс заяа. Би ямар амьтанг бараг насаараа өсөж байна? Нохой мохой л байдаг байх. Нохой мохой яг юу өсгöd хүүхэд олон шүү дээ. Миний биш үү те. Амьдралдаа хийсэн хамгийн тэнэг үйлдэл юу? Их олон тэнэг үйлдэж билүү? За би дөхүүлье заяа танд. Таны мэдэхгүй да. За хинт үгүй заяа. Бүжээнийг хуримнаар ялаа. Үсээ тарьц. Аа за зөв зөв. Чоологтой шууд ажилласан тий. Нөгөө энэ дээрээ яагаад Бумбатаа. Йоо. Тэр хоёр би нэ бумбатаа талаа үсээ шууд толготод байсан. Тийм. Тэр нэг бараг 7 хоног гаруй юм. Утсан уу тий. За би ёстой аймар ялагдсан уу? Бид нар ялагдсан. 7 заяа. Тэгэнгүүтээ энэ чи 1 2 3 4 5 5. Оо бас гайгүй. Зөө. За баярлалаа. За зүгээр. Сонирхолтой сонин сонин асуусанд баярлалаа. Мэдэхгүй юм мэдэж авлаа. Нэг хол амьдарч ирсэн болохоор үнэхээр бас мэдэхгүй яг нарийн юм зөндөө бүх юмыг сонссон ч одоо тэр чинь юу вэ? 17 жилийн өмнөх юмыг марталгүй яах вэ зарим. Ээж ингээд тантай бараг өдөр болгон ярьдаг штэ ингээд видео коллоор. Тэгэл нөө өдөрт юу болсноо хэлээд байдаг болохоор мэдэж байгаа гэж бодоо. Нөгөөд нь л аав нь шууд тэргэлж хэлмээр хэвчээ. За баярлалаа. За баярлалаа. За та хоёр нэг сайхан баяртай гэж. За. За. Шууд хэл. Баярлалаа. Одоо анх удаагаа зээ охиныхоо Манай эмээ хоёр нөгөө нэг хамгийн анхны бичлэгийн нөгөө Амазоноос нөгөө нэг чихэр явуулдаг шүү дээ. Америкт Амазоноос захиад тэрүүгээр нэг тэгээд тэндээс нааш явуулсан байгаа. Тэрэгэн дотор хүн байгаа юу? Байхгүй. Хэн ч байхгүй. Цэвэрхэн байна.